Таны арьс асуудал ихтэй, амархан хуурайшиж эмзэгшдэг бол та энэ бичлэгийг дуустал нь үзээрэй. Охид бүсгүйчүүдийн маань өдөр тутамдаа хийдэг зүйлсийн нэг бол яах аргагүй арьс арчилгаа. Арьсаа өөгүй, толгоор, эрүүл чигээр нь хадгалахад хамгийн чухал нь зөв бүтээгдэхүүнүүд, зөв арьс арчилгаа байдаг. Тэгвэл яагаад бид мицлэр усыг хамгийн эхний алхмаа болгож сонгож хэрэглэх хэрэгтэй вэ? Бидний арьсан дээр өдөр болгон нүдэнд харагдахгүй тоос, шороо, бохирдлууд болон будгийн үлдэгдэл хуримтлагцаар байдаг. А харин энийг зөвхөн усаар угаахад бүрэн арилдаггүй. Харин мицлэр ус нь мицел химих бичил цэвэрлэгээний молекулуудын тусламжтайгаар арьсны бүх бохирдол болон будгийг маш зөөлөн аргаар цэвэрлэж өгдөг. Тэгвэл би та бүхэндээ Evoluderm брендийн 3 төрлийн арьсны онцлогт тохирсон мицлэр уснуудыг танилцуулъя. Энэхүү ягаан тагтай мицлэр ус нь хуурай арьсанд зориулсан бөгөөд арьсыг зөөлнөр цэвэрлэж, чигийг хадгалж, арьсны таталтах мэдрэмжийг багасгахад тусалдаг. Харин энэхүү ногоон тагтай мицлэр ус нь холимог тослог арьсанд зориулагдсан бөгөөд арьсан дээрх бүх бохирдол болон илүүдэл тослогийг цэвэрлэхээс гадна цайрын агуулмжтай учраас тослогийг тэнцвэржүүлж батга гарахаас сэргийлнэ. Хэрвээ таны арьс амархан улааж харшилдаг, эмзэг мэдрэмтгий бол энэ улаан тагтай мицлэр усыг сонгож хэрэглээрэй. Францын алдарт Evoluderm брендийн эдгээр мицлэр уснууд нь 93% байгалийн гаралтай ба спирт агуулаагүй учраас нүүрний бүх хэсэгт хэрэглэхэд тохиромжтой. Таны гоо сайханд хувьсал хийнэ. Evoluderm.